Хөlлөөр үргэлжлүүлээд бид та бүхний эрүүл мэндийн холбоотсэдвэр нэгэн зөвшөнийг өрсөн байгаа. Ингээд нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн мэрэгжилтэн Эрхэн Баяр хүрэлцээ ирсэн байна. За танд өглөөний мэд төргий. Аа танд ч ихсэн өглөөний мэд төргий. Баярлалаа. За хоёул энэ удаа илэгний ВЦ вирус. За мөн бид бүхний аа ард мөн одоо ярьдаг шарлалт гэж яддаг, шар гэж яддаг тийм ээ. Энэ үний талаар одоо бас дэлгэрэнгүй ярих гэж бодож байна. Ер нь Монгол улсад өнөөгийн нөхцөл байдал дээр илэгний ВЦ вирус А ямар хөө одоо таан үзүүлэлт яв юм болоо. А за. Яг ихэд яагаад таан үзүүлэлт ярахаас өмн яагаад их чухал асуудал юм бэ гэдэг талаар нэг юм үнэлэл хийлье гэж бодчих. За Монгол улс 1990 оноос өмнө болохоор хүн амын насралтыг хэргүүлэх шалтгаан дамсгалын зам ялдарт төвчэн. Тэрдлийн чиглэлийн өвчнө төрүүлдэгсэн. За 90 оноос ихсүүлээд за зүрг соцсны тогтолцооны өвчнө 1-р үеэр нь хүн амын насор 2-р үеэр нь харт тавдрын шалтгаан насорт орж ирсэн. За харт тавдрын шалтгаан дотор ам болохоор Ерөөсөө хамгийн тэргүүлдэг альч хүүсэнд эргтэй ч хүүсэнд эмгтэй ч хүүсэнд тэргүүлдэг нь болохоор элэгний хавдар. За элэгний хавдрыг үүсгэдэг хамгийн гол чухал хүчин зүйл болохоор энэ элэгний БЦ вирус элгийг ашигээр гинтэж элэгний хавдар хатворл үүсгэдэг учраас элэгний БЦ вирусыг ингээд ашигээр нь онцолж тахин дахин ярдэг юм учиртай. За статистик үзүүлэлтээр болохоор нэг Монгол улсын хүн амын за 10 хүн дотмын нэг нь элэгний Б вирус ярахаг альдртай. За 20 хүн дотмын нэг нь элэгний Ц вирус янхаг халдвар таамирч байна гэж. Энийг нэг тоонгоор наад үзэх юм бол 400-аас 500 мянган хүүн нийлбэрээрээ ингэдэг. Хэлегний BC вирус янхаг халдвар таамирч байна гэсэн. Өөрөөр хэлбэл нийлбэрийн BC вирусыг эмчлэх гээ. За вирус итгэцлийг дарангуулхгүй эмчлэхгүй ямар нэгэн байдлаар эмчилгээний байдлалд хандахгүй яваад үл энэ явна да. Хэлегний хатурал, улмаар хавдар болох юм эрсдэлтэй юм аа. Тим учраас энэг илүү их онцлж ярддаг. За одоо юу нөхцөл байдал хэв? одоо яг уу энэ шинжилгээ ухаан хайрцан гоо хөгжиж जैन за элэгний Ц вирусийг тухайлбал одоо энэ 2014 15 16 онос эсвэлээд одоо энэ 98-с дээш хувийн өвдөн үзүүлдик одоо элэгний Ц вирусыг устгадаг одоо ийм гараад ирсэн хөгжижэн гоо одоо элэгний Ц вирустай хүмүүсийн хувьд болохоор одоо энэ шинжилгээ хайрцан хөгжөөд нэгэн бүрэн эмчлэх бүрэн боломжтой болоод гарсан за Б вирусыг өрг бол хараахаа одоо шинжилгээ хайрцан одоо бүрэн одоо бей вирусыг устгах болж чадахгүй. Аа гэхдээ шимж эмчилгээ за энэ эмчилгээний шин техник технологи за шинжлэх ухаан хөгжиж байгаа учраас за вирус идэвчлийг дарангуулөх эмчилгээ бол хийдэг. Ааааа хийдэг. За тэр нь болохоор одоо тогтмол хийж ороод явх хэрэгтэй. Гэхдээ бүрэн бол устгах чадахгүй. Ажимдаа явандаа болох одоо 30 жилийн дараач юм явандаа иллиний хавдар бол хадуурлалтай улмаар хавдар юу гэдэг хөрнээл гээд Хм яг нь маш нацтай болж тарж байна тийм. Монголчууд бид бүхэн илэгний ВЭС вирусгээд бараг аа 50-д нэг ойлголтойгоор ойлгох шахуу юм болоод байна л да. Тэгэр энэ В вирус нь ямар н чи В вирусын нийрн яад гээд энийг имнэлцөө үд таа бас нэг ялгаж салгал. Аа имнэлцөө үд нарийн мэдрэхгүй одоо хавтар судалж гэдэг юм халдвартын эмчнэр илүү их юм нарийн юм явах ба. Авиас тар илүү өөрчлөлтэн сэргийлэлт мэдээлэл талаас нь ярьж гэж бодож өнөөдөр ирсэн баг. За, илэгний Ц вирусийг түрүүн бий хэлсэн тий. Харин зүгээр эмчлээд байна гэдэг. За, одоо болохоор манайха одоо энэ энэ илэгний өвчлөлд чи эсрэг мана энэ төр зөхийн зүгээс эрүүл мэндийн яам чи тийм үсгийн газрын зүгээс маш их олон захин газруудын үүдэл анхаарч байсан. За, хамгийн сүүл болохоор 2016 оноос энэ илэг бүтэн Монгол гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн за тэр түүний үрдүнд энэ шинжлэх ухааны хүснэгтийн үрдүнд Ц вирусын явдлаар бас нэг ихэд хардсангүй имчилгээ гарч ирсэн учраас ингээ буурах хандлагатай байгаа. За элэгний B Д вирусын явдлаар энэ архаг халдвар бол өндөр хэвээр байдаг. За Д вирус Д буюу Delta вирусын явдлаар элэгний B вирусын халдвартай хүн хавсар хавсарсан Д вирусын халдвар авах боломжтой. Гэвөрлөл дангаараа одоо элэгний Д вирустэй хүмүүс л байдг. Аар нь B Д вирусын халдвар а уг нь бол юу юм бага эн чинь. Монгол улс нөгөө хүүхдүүдийг а тархлаажуулалтын үнсний товдол гэдэг 1991 ондээс эхлүүлээд илэгний B вирусын исрэг тархлаажуулалтын товдолд бол Монгол улс одоо хүүхдүүдэд хамруулдаг хэлсэн. Энэ бид нар таач энэ B вирусын за таач шүлв 91 онос очдурсан бол одоо хамрагцсан л байж тарах гэдэг. Аа энэ болохоор нөгөө 24 сагийн дотор ихний тунгаг нь хийдик төрөөд дүмгэж төрсөн нэр 24 сагийн дотор ихний тунгаг нь хийдик. За 2 сартад 2 дотгоо за ингэж хаша 8-10 сартад 3 дотгоо тунгаг нь хийгээд одог юм вакцийн байгаа. Аа тэг сүүл үед Эрдэнэтд судлаач судлж үзээд аа энэ BC илэгний B вирусын эсрэг одоо энэ дархлаажуултыг дархлаа тогтцыг сүүлд нь ингээ үзээд үзэхэр 15 жилийн хугацаанд л ерөнхийдөө сайн хамгаалж байна гэж үзэж байгаа. Аа заа. 15 жилийн хугацаанд одоо дархлаа тогтц бол сайн байна. Хэдвүлээ сайн өнгөрсөн хугацаанд ч юу ял л чтэй энэ дархлаа вакцины вакцины талаар ч нөгөө нэг пати дас л аягүй ойлголтоо дагталд тогтсон могц гэхээр манай үзэжтэй аягүйс ойлгож байгаа. За дархлаа тогтцыг үзээд 15 ав статисти 15 жилийн хугацаанд ерөнхийдөө сайн байна. Тэгнэсээ дандаа буурсан үзүүлэлтэй байна гэдэг утнаас одоо энэ халдвар төвчн судлын үндэсний төвийн сайн урны дахлаажуулалтын коминтаар дамжуулаад одоо би өмнө нэра байхдаа хийлгэж байсан ч гэсэн 15 жил өмнө вакцина хийлгэж гсэн бол дахиад шинээр бас 3 тон тонн mm -hmm. вакцины таваргаа авж болж байгаа. Энэ mm нь -hmm. болохоор ирээдүйд идэгний B вирусын халдвараар өвчлөгөөс сэргийлнэ. Улмаар энэ энэгийн хавдар хатварлаа сэргийлнэ л гэсэн. За нөгөө шарлачлаа гэл ярьдаг тийм. Одоо уурчин бол бүр шарын өвчний сүртлэгэд баг байдаг байлаа шүү дээ тийм. Тэгээ ер нь энэ одоо жишээлбэл А вирус гэж нэрлэдэг юм биш та. Одоо бид бүхэн бол ерөөсөл одоо шарлаа гэл ярьдаг шүү дээ тийм энийг одоо таас ер нь нөгөө нөгөө монгол хэлний онцлог байх нөгөө шаарлалт өгдөг одоо нүд мүдний шаардлагач юм уу тийм уу чрас шинж тэмдэг нэдийн биш тийм одоо хардсан гоо нөгөө өвчлөл ярьсан гоо сайн буурсаа яа гэдэг үйл гипади агийн хэсэг бас вакциин те бас хүүхэдний ягаад н хийчихэж байгаа болохоор хүүхдэд байхад н хийчихэж байгаа болохоор хардсан гоо байгаа намаг хүүхэд байхад ч гэсэн бас хардсан гоо бас бас байдаг л байсан бие бий бол тас ганц хүнгийн хэлбэрээр нь шаарлал өнгөрч хэлсэн энэ бас л улмаар илгийн гемтэн илгийн илгийн гемтээд ийм хэдэ вирус ү дэльта, би, ц, а, э гэх гэдэг юм нэг вирус төрл байдаг. За, ер нь өлегний хавдраа манай улсаа тэгвэрт орж байна гэсэн одоо дэльхид бол мэдээл бидэг тийм ээ. За, иргэд ВC вирусийн талаар ер нь мэдлэг нэлийн дутмаг байна уу гэж бид хүмүүс ажиглаж таатай байна л да. Тий ер нь эмчнэр эрүүл мэндийн салбарын ерөнхийдөө хилдэг штэ. Ерөнхийдөө л ганц ВC вирусийн тархаж биш. Ерөнхийдөө эрүүл мэндийн боловсрал нийтдээ л жоохон таарах юм байна гэдэг гэдэг тий ийм учраас одоо халдвартой халдварц ус өвчлөн Монгол орнд бодолц маш их байна а өндөр байна. Нөгөө сургуулаар дамжиж одоо хүүхэд цэцрэлэг сургуулаар боловсрлын байгууллагаар дамжиж одоо энэ ирүүлэндийн боловсрлын өгнөл авч авах учраас харцангуй нэг үеийг бодвол ирүүлэндийн хичээлийг аа сурах хэвээр хичээлийн нөгөө стандарт юунаас нь хөтөлбөрөөс насдсан байсаа одоо л буцаад аа оруулчихсан байгаа. Чанар нь хэрэгэд ийм байгаа асуудал багт те. Аа тэгээд яг оо илгэний BC вирус энэ талаар хүмүүс сарцсан гоос мэдхэн мэднэ аа яг урьсан сэргийлэхтний асуудал байгаа болохоос ерөнхийдөө bc virusийн дархлалт өндөр байдаг шүү цусар дамждаг шүү арьс алц бүин бүрэн бүтэн байдал алдагдвал гэм дамждаг шүү халддаг шүү өдр гэдэг их сайн мэддэг болсон. За өмнө нь одоо энэ шинж тхүүаны хөгжил сул байснаас ч болдог ч юм уу 60 70 80-аад оны үед болохоор энэ шиприз шиприз шипризээр дамжиж одоо тухайд ч одоо нэг удаагийн зүйл төрөр гэж байхгүй. Эмлэг эрүүл мэндийн байгууллага имлэгээс одоо дамжиж их авдаг бас өөрөөр хэлбэл тэмүүрийн хот юм. Тийм буцалгаал одоо ингээд тийм ч одоо өөхгүй л дээ нэг вирусын өөхгүй уучраас л нэг нөгөөгээс элэгний BC вирусын халдвар авчихсан хүмүүсээс ун нэг тарицсан тэр тариураар дамжаад дараагийн эрүүл хүндэ халдаад ингээл нэгнээс нөгөөд гинжин байдлаар ингээд тийм учраас халдвар энэ талд өндөр байсан. Одоо л яг уу сэрсэнгаас буурх төлрүүгөө явж байгаа олон хүчин зүйлээс шильтаалаад. За тэгвэл ер нь бид хүн яавал энэ өвчнөөс сэргийлэх боломжтой юм бэ? Ахуу амьдрал бид нарт одоо өөрсдийн эмгтэйчүүд за эрэгтэйчсээ ялгаагүй дээ оос айхны газруудад одоо шивээс за тий. За хүүсээ цоолгох гэвэл бэ тий. Шивээс ийлгэн хүүсээ цоолуул, чихээ цоолуул, өөр янз бүрийн жижиг гоо сайхны мисс ажиллууд байна. Тэр болгонд а тухайн нэгдүгээр баталгаатай газар урчлуулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо ийм тусгаж өвшөөрдлөдэй ч гэдэг юм хөө хүмүүс амтард хийлгүүлснээр тусгаж өвшөөрдлөдэй дээр нэмээд бид нэг удаагийн багж тоног төхөөрөмж ашиглаж яав нүу гэдэг юм басна. Нэг удаагийн одоо багж хэрэгслийг ашиглаж яав гэдэг юм сахианжах хэрэг тий бас юм шүдний имлэгч юм уу одоо иймэрхүү газруудаараа бас нөгөө уламжлалт имчилгээнүүд байх хануур төөнөр бас л энэ нөгөө арьс салст юм бүрэн бүтэн байдал бас алдагдаж байгаа. За мөн цөөн тохиолдол билгийн замаар дамж ча тохиолдлоодык. Тэгэхээр одоо за айлгой билгийн хайцаар хэрхэмлэгч гэдэг юм уу те бос утс одоо билгийн замын дамж халдваудаас үүдэлдик тэрэнтэйг юм адилхан. За мөн халдвартай ихэсс нира уурх дамжих эрсдэл нира дамжих эрсдэлтэй байдаг учраас за хэрвээ илгиний BCV вирусын халдвар тажир юмс имбтэ байх юм бол эмчийн хандлалтанд орж отов эмчийн хандлалтанд ор. За имчилгээг илгиж нирадан дамછાас сэргийлэх хэрэгтэй. Манайхан ч дундаа ингээл ярдгийч. За одоо манайхан ч нэг илгэр юм жоохон явчих гад өдөгийн шүү дээ. Юу нэг имхтэй шүү миний хүү гээл. Одоо бас ярах ч юм уу. Юу нэг одоо жишээлбэл хөтөш юм уу. За тэднийх ч юм жоохон өөрөөр л жоохон явждаг даа хүндлэн ийм их бас юм таг уу яруунууд ардуудын дунд бол явдаг шүү дээ. Энэ бол жишээл удамшлалтад шууд холбоотой гэж ойлгож болох уу? Тийм тодорхой нь удамшлалтаа. Яг ихэнх өвчнүүд энэ удамшлалтад холбоотой байдаг. АВЖ хас миллилитр чи геныйг нэрч байгаа юм шиг нөгөө хүмүүс хэлдэг ч гэдэг нэг энгийнээр АВЖ-аа дураахгүй лавдарсаад дураалтаа нэждэг гэдэг. Тэр чинээс өвчний өвч гэсэн юмс ялгааг бол геныйг дамжирдгийг гэдэг юм л нөгөө хара харьны хэлгэр хөллит байгаа юм. Тийм байна. Гэтэл бас сэргийлж х нөгөө хев маяг нас янзраага шүү дээ архины хэрэгтрүүлэн эргэлээч бас энэ нэгний өөхчлэл, эхний хавтар хатгарал бас их сөрөг нөлөөтэй ааа ерөөсө тэрийг дэмжиж ч л гэсэн дэмждэг тэгээд хим бол тэгээд тэр чинь бас нэг талаараа ингээд удамшаад байгаа шиг бас харагдаад байгаа бас нөгөө нэг нөөшлсөн дарсалсан юмнууд хэргэлэх нөгөө газар нутгийн онцлогоос шалтгаалдаг нөгөө ус муутай байдаг ч юм уу А за баян шарсан төлсөн хурсан хүнсний хэрхлээ нөөрсөнд нь давнгуй авдаг юм уу. Ер нь Монгол орныг харж ахат баруун аймагод илүү хилэгний өвчлөлд өндөр байт. За модлан баатар хотод мэдээж басан өндөр байт. Тэгэхээр энэ давсны иргэлэтээс нэг жоон ойролцоо байна уу? Йохо хонсны иргэлэт ойлготоо гэж ярьдаг. Яг тухайл тухаалан давстаа гэхээс илүү хүнсний хоол хүнсний иргэлэтээр ойлготоо зохисгүй иргэлэттэй хэлээ. Илүү холбоотой бас бас байх тохиол бай бас нэг нөгөө тэгээ хоол хүнсний хэрэглэнээс тооцноос илүү өөхчгэд бас ерөөсөй юу нөлөөтэй. хэвлийн тархалтад ерөнхийдөө илүүдэл чинь бас их нөлөөтэй. илүүдэл чинь бас их нөлөөтэй. эрэгтэй хүний чинь нэг 90 см-аас дээш одоо хэвлийн тойрог нь тойрог нь 90 см-аас дээш байх юм бол тэр чинь хэвлийн тархалттай харагдтаа гэж үздэг. Тэгээ ерөнхийдөө ирүүлж өгнте анхаар. Одооёр зүгээр ирүүлж юм, миний ирүүлж юм ямар байхыг бол зүгээр жирийн одоо бүгд утасаар ингээл утасаар үзэл Google-ээс я хайж юм, хайгаад ч юм ингээл үзэхэд нөгөө биен жингийн төсөөрөөр тодорхойлол хэвэн жингээс давсан байх юм бол тэгээ тийч ирээдүүд ганц энэ ер нь элхийн өвчлөлт гэлт өлон өвчний ер нь суйр болд гэж байна. Аа. Таргалалт бол ер нь тарган хүн тал бүрийн зовлонтой. За ер нь тийм үүг байх шүү дээ тий. Аа одо нийви ирүүлментийн үндэсний төвөөс тав хүн маань энэ илэгний вице вирус за мөн одоо А вирус гэж хэлдэг. Энд дэр нь ямар ямар нийлүүгээ хамтсан үйл ажиллагаа баса мэдээлэл явуулж байна. Аа ганц зөв илэгний БЦ вирус шигдээ бид нэг айлбар нэг нийтлэг тохиолддог халдвар то халдвар тос өвчнүүд дэрч жан үргтэй мэдээлэл сурцлааны материалууд манахаас одоо аявуух юу гэдэндөө манай хуудсаас арчдаг хүмүүс их мэдээлэл авдаг гэх юм уу. Хамтал байгуул өндөртэй байдаг. Ти манахаас дээс мэдээлэл сурч уламжлал болсон одоо инфографик ч үү юм уу зураг хуудас, постэр, өөр юмуд яванада. Та бүхний ярилцаж байгаа шиг одоо мэрэгжлийн хөнийг авчирч ярилцаад одоо ингээд видео хэлбрээр яваа тарааж болж байна. За тэгэл нэг аймаг дүүргийн ирэлмийн газрын мэдвэлдэмжүүлэл за энэ ч юм болохоо ойлшгүй сургал юунот явж болж гээ. За энэ тентх байгууллагуудын хүсэлтээр очиж одоо эрүүл мэндийн боловсрол олох сургалтуудыг явуудаг. За тэгээл үнэлгээ мөнлөгийн ажил ихч гэдэг юм уу. Ингээл иймэрхүү юмнууд бол зөндөө байдгүй. Хм. Гэн нахын өрөнд бол ВЦ вирус одоо тусхан байгууж ойлгох юм байна. За бас дамжиж болно бас. Энийг бас таг үү гэхээр дэр бүл дундаа нөгөө хүмүүс чинь дундаа нөгөө сойц сойц чинь нөгөө буйл үрэн дэ. Цус гарах аргаталтай. Цусаар дамждаг гэдэг гайраас түрүү хаан би арьс салж юм гэдэг юм бол. Тэгээд хүм болгон тосдоос сойц тос таа хумсны отогтай байха хэрэгтэй. Бас хумсны отог арьс салц гэмтэй. Сахлын татар гоос нэг үүжлээ. За тийм байна. Тэг ингээд бидний тос таа яха өөрөлдөө аав нь тийм одоо чимээ ингээд байханд хүүхэн сахлаа хасгатаа арьс салцдаг гэмтэй чимээд бас тэр эхний btc virus эсвэл эхний bi virus үрэсэлтий хаах авах ихсдэлтэй. Одоо шийдвэл энэий талаар шил нэг мэдлэг авлаа гэж бодход бүх зүйлээс хамгаалчих юм боломжтой л болж таарч штеп. Юуны нь бол одоо нөгөө цусаар дамждаг альтүр төвчнүүдээс дагаал одоо энэ дэр чинь анхаарчих юм бол болж ирэх гэсэн мэдлэг байнал та тийм манайх юу сэжчих жоох хэрэгтэй штеп. Юуны сэжчих юм унаа дэр нь сэжчих юм уу зөв мэрсэр зөндөө байдаг тийм хүмүүс чинь нэг талаараа их зөв штеп. Аа аа тэ энэ ягаан өмнө юм и хэрэгэлчээ те болохгүй л те бас юмч өөр өөр юм гэсэн юм а хэрэглээд ингээд нэг юмыг дамжуулж хэрэгэлж өмнөний нүдэн тарахдаг учраас хүмүүс нүд чинь тодорхой хэмжээний л юм хараатер чинь тусга лаборатори багж тоног төхөөрөмжөр харж ийм төр төр цус тогтсон толдмол байгаас ерөөс мэдэхгүй тийм учраас төр хумсны уутаг шүдний сайз сахлын татварч гэдэг юм ингээд ар салц гинтэйч юм уу гэдэг юм өөрөө дамжуулж иргэж болох годос цус зэрэгэлт тем байн дээ манайхын жишээл бол манайх гэвэл нэг юм систем явуулдаг хүн бүр өөр өөртэй л аяхтаа тэргээ өөртөл арчилна аа цачны аягалд тустаа байгаа гэдэг энэ маш зүв юм шүү л санаж зүг зүг одоо нэг аалтартай нэг хэлэх гээхдэг нэг хотоодны хорт авдрыж байгаа бол шалтгаан одоодныг өвснэлдэг бол шалтгаан нэг хэлэх гээхдэг хэрэгтэй хэлэх гээхдэг ч ерөөсөө аа дундаа юм хэргэлснэс л болоо та аа дундаа л юм хэрсэн танах бол сайн байж тдэ аа аяг тустаа биен гэдэг чинь аа вэж нэг хэлэх гээхдэг төртол хүүхдүүдэд амжуул ерөөсөө аягаар л амжуулах Үгүй ээ за энийг бол манайхаа халдлах хэрэгтэй чинь бодолцгор. Одоо ямар аяганы хомс байр гэж одоо хэрэглээ удаа тий. Хаа яа ман хенег байх гэж байхгүй ч тий. Хенеггүй л тий ч тий хенеггүй. Тэгээд тэр хин үйд бол бүр кинонд дэр харж байхад бол аяга өвтлөөд явж байдаг байсан байна шүү дээ. Тэр чи бол одоо бүр тест нам хамгаалж байсан юм шүү. Аасаа тий өөр өөрсдөнтэй гисэн юм шүү. Тий тэгшээ ингээд өвтлөөд явж байдаг тий. Тэр үеийнх нь нөгөө илгийг аягуу чухал эрэхтэн элэгтэй холбоотой элэг тэгээ бас нөгөөс хүний сэтгэлцэн ирвэлмэлтэй илүү холбоотой гэдэг. Манах илгийг айвуух тийм олон үгэнд ашигласан байдаг шүү дээ. Элэг бүтэн цайхын амьдрал гэж. Тийм тийм тийм. Тэр олон ихтнээс ганцхан яга илгийг онцлоод байгаа юм. Ааа тийм. Эсвэл эсвэл ардэн зүрхтэй тэгээ элэг зүрхнээс уяатай. За тийм юм байна. Аа. Тэгээ тэгээд нөгөө нэг өөр өвтгөм гэдгийг бас элэг эмтрэмэд гэж ярьдаг. Тийм. Тэгэхээр элэгд л одоо тийм хүний сэтгэлцсэн байдлаас их холбоотой байхныг гэдэг. Эртнээсээ а Тэгээ илгийг их олон тийм амын харийн хэллэгтэй хэргилж ирсэн. За ингээд бидний урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Тэгээд их илүмсүү яриа оллоо. За ингээд үзэгчтэй ярьцлага өндөрлөж байна. Үргэлжлээд бид бүхний хөтөлбөр та бүхэнд хүрөх болно.